За, сайн байцгаана уу оюутнуудаа. Наранзэл багш нь байна. За, багш нь SSM-ийн Малта дахь салбартаа ирсэн байна. За, тэгээ манай Swiss School of Management-ийн Малта дахь салбар сургууль хичээлийн анги танхим ямархуу харагддгийг орж сонирхоцгооё. За, манай сургууль Малтад хотын төв хэсэгтээ яг нуурын хажууд байрласан байдаг юм байна. За, тэгээд манайх болохоор энэ La Valette Institute of Higher Education гэдэг ийм сургуультай бас хамтран ажилладаг. За, тэгээд хэдүүлээ кампусаар орж үзцгээе. Hello. Hello. За, хичээлийг сатааруулахгүй хэдүүлээ гялс ангиудаараа явж үзье. За, жишээ нь хамгийн эхний өрөө манай SSM-ийн офис харагдаж байна. За, энд манай ерөнхийлөгч сууж ажлаа хийж байгаа. Hello. Hello. Hi. Thank you. Hello. Hello. За, энд ингээ манай SSM-ийн офисын өрөө харагдаж байна. За, манай ерөнхийлөгч болон санхүүгийн хүн маань ажлаа хийж байна. За, хэдүүлээ дараагийн анги танхим руу явж сонирхоцгооё. За, одоо жишээ нь энд ингээд шинэ анги хийж байгаа юм байна. Одоо манай оюутнууд ер нь нэлээд тоо нь ихссэн учраас ангиудаа нэмэхгүй бол болохгүй болсон гэдээ бас жоохон засварын ажилтай байгаа юм байна. За, жишээ нь энд ингээд хөөрхөн жижигхэн анги харагдаж байна. За, энд бас нэг анги байна. За. Ийшээгээ болохоор boardroom буюу хурлын өрөө харагдаж байна. За, энд болохоор нарийн цэврийн өрөөнүүд. За, дахин офис. За, тэгээ энд classroom том анги харагдаж байна. За, өнөөдөр нэлээд нартай өдөр байгаа учраас өшгөө хаасан байгаа юм байна. Хотын төвдөө байдаг өндөр барилгын 3 дахь давхарт байдаг юм байна.